За өнөөдөр бид Завхан аймгийн Төдөвтэй сумын санаачлагаар зохион байгуулж байгаа утгын нууртай нутгаар гэсэн аялал маань 2 дахь өдрөө эхлэх гэж байна. За энэ арга хэмжээ маань ерөнхийдөө 10 цаг дээр 10 дотох дээр одоо арга хэмжээ маань зохиогдож байгаа. Өчигдөр бид маань 4 цаг дээр ирээд хонголсон байна. Ойгон сайхан нуур нар зүв тойроод юм аяллаа маршрут гаргаад ингээ явж байна. За энэ арга хэмжээ нь манай Завхан аймгийн соёл урлагийн газар, Завхан аймгийн одоо номын Боролдоо номын дэлгүүр музей Завхан аймгийн утга зохиолын нэгдэлгээд олон төлөөллөөр орсон байна. Мөн тусан цэнгэл их уул сумдын соёлын төвийн ажилтнууд оролцоод ингээд нийтдээ нэг 30-40 түүний бүрэлдэхүүнтэй аяллаа цовоо ингээд 2 өдөр арга хэмжээгээ явуулж байна. За өнөөдрийн бол зуны адаг сарын шинийн 8-ны бэлэг цай дээр бид бүхэн маань Ялуу хотогт Жамширын жуугаан төрсэн газар Түшлэгийн болго гэдэг газар маань орооны кемпэ байгуулж хонголж байна. Одоо эндээсээ бид бүхэн Айргигийн за Монголын одоо тэр 2005 оны газрын гав Жалхан цутагт тэгээд одоо энэ ойгон сайхан нуурыг тойрсон 8 нуур тэр дундаас эмчилгээний Сотто нуур гэдэг ингээд хамгийн сүүл одоо өнөө орой ойгон сайхан баг дээр хаалттай үйл ажиллагаа гэрлийн шоу ийм юмнуудыг хийхээр ингээд төлөвлөд явж байна. Тэгэхээр энэ арга хэмжээг санаачилсан зохион байгуулсан Төдөвтэй сумын соёлын төвийн дарга Утганбаатар соёлын төвийн хамт олондоо юуны өмнө аялагчтайгаа нэрийн өмнөөс баярлалаа гэж хэлье. За энэ нэг онцлог зүйл байгаа. Өнөөдөр Монгол улс маань аялал жуулчлал гэдэг маань соёлын яамд ирсэн. Соёл спорт аялал жуулчлал залуучуудын яам гэж шинэ засгийн газар маань тогтлоо. Аялал жуулчлал гэдэг бол мэдээж тухайн нутаг орныхоо үзэсгэлэн газар түүхэн газруудыг үзэхээр ингэ маршрут байдаг. За энэ сум болгон бол өөрөө онцлог сайхан түүхэн газрууд байдаг, аймаг болгонд байдаг. Энэ жил ингээд бол ер нь сүүлийн жилүүд харж байхад манай Монгол орны маань хүмүүс монголчууд маань их аялдаг болж гэр бүлээрээ үр хүүхдээрээ өвгдөө цэхэ нутаг орноор аялдаг, үр хүүхдээ нутаг орноо танилцуулдаг ийм сайхан одоо аяллаа арга хэмжээ нь бол өргөжж байгаа нь харагдаж байгаа. Гэхдээ энэ аялалд бас нэг хамгийн чухал соёл бол мэдээж хүн байгаа газар одоо тэр бохир гардаг, хог гардаг. Энийг одоо цэгсэж яаж авч явах уу? Яаж одоо ингээд хогийн цэг төрөхгүй гэдгийг бол бид бүхэн бас суралцах хэрэгтэй. Дээр нь энэ аяллаа нэг чухал юм бол нойлын асуудал байгаа. Нойлын асуудал. Олон хүн цугласан газар одоо нойл явах хэрэгтэй. Тэгвэл өнөөдөр энэ Төдөвтэй сумын энэ аяллаа маршрутанд цэгүүдээр нойлуудыг их чухал шийдсэн байна. Нойлуудыг их чухал шийдсэн байна. Газар болгон дээр ингээд одоо газар ухаад ингээд одоо миний харт харагдаж байна. Эрэгтэй эмэгтэй нойлууд, нүүдлийн нойлууд, эко нойлууд хийцэн. Тэгээ очиход эндээ ингээд нойлоо ашиглаад энэ эко нойл авахтай нөгөө нойлоо ингээд сайхан шороогоор нь тэгшлээд ингээд явж байгаа. Тэгэхээр энэс санаа аваад ирэн тэгээд гэр бүлээрээ аялдагч бай, найз нөхдөөрөө аялдагч бай. Энэ байгаль их дэлхийг хайрлах хамгийн том ажил бол энэ нойлын асуудлыг соёлтой зөв шийдэх нь одоо энэ Төдөвтэй сумын аяллаас үнэхээр бахархууштай ингэж харагдаж байна. Тэгээд энэ нойлын асуудлыг ингээд төвөггүй шийддэг юм бол энд харагдаж байна. Үнэхээр энэ бол их талархууштай. Тийм ээ? Ингээд эрэгтэй эмэгтэй нойлоо хийсэн. Тэгээ явахтай нэг ихэж аваад нөгөө бохирынхаа цооногийг шороогоор нь дараал тэгшлээ явчихж байна. Энд байгаль дэлхийг хамгийн их бохирдуулдаг юм бол тэр нойлын цаас, гялгаруу, тусан шидийн байдаг. Энэ бүхэн хүн болгон биднэ. Нэг голын сахтар хоноглоод баахан хог шороогоо овоолж явдаг. Тухайн сумын одоо байгаль орчныхон тэр нутгийн одоо төрийн захиргааны эцэст нь цэвэрлдэг. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна гэхээр энэ аялал жуулчлал, энэ аяллах, зугаалахтаа манай монголчууд маань энэ мэт нойлынхоо нүүдлийн эко нойлыг авч яваад байгаль дэлхийд одоо мөргөж бол сэтгэлээрээ шүтэж болно. Хамгийн том одоо байгаль дэлхийг хайрлах юм бол нойлын асуудал. Ийм соёлтой байгаарай гэж одоо би уриалж байна. Тэгээ энэ нойлын асуудлаа ийм сайхан цомхон бөгөөд төвөггүй их ачааллгүй шийдсэн энэ аяллыг зохион байгуулж байгаа хамт бол маш их баярлалаа. Байгаль дэлхийг цэвэр цэмцгэр байлгая монголчуудаа. Баярлалаа.